Бүд Найрамд <гуднарэн> Чтар дурссад альбицний ажиллет хийж байгаа Монгол улсын ерхий сайд танжинд тогтод ажиллаа. Энэ үеэр танжин бомтын үйл ажиллагаатай танилцсан байна. Ерхий сайд танжин бомтод ажиллахын шин зэрэглэлтийн бодлогын бомтын зэрэглэлтийн хүрээнд хилийн бомтуудыг автцам төмөр замаар холбох төдийгүй Монгол улсад далаад гацтай болох зорилттой холбоотой юм а. Монгол улс танжин бомтод 10 газар эзэмшдэг. Энэ газрыг тээвэр ложистикийн төв болгож манавс далаад гацтай болох боломжтой юм а. Ергид сайдд тос бомдтойх Монголын эдлэмчдийн газрыг нэгжлэлийн хугацаанд ашиглалтанд оруулах чингэлдэр хамтран ажиллах саналыг Танжин Порт Группын удирдлагуудад тавилаа. Монгол улс замын ууд гашун сухад бичих зэрэг бомтын очио твэрийн 90% нь тос бомтоор нэвтэрдэг. Манаулс Танжин бомдтойх газраа ашиглалтанд оруулснаар чинглэг твэрийн гацаа арилж бараа эргэлт хурдсаж улмаар өргөн эргэлөний бара үдэгтхүний инфляц бууж дэлхийн 108 орны 500 орчим бомдтой улбогдох боломж нэгднэ. Тамжин Форт группийн удирдлагууд яонцсоноор далаан твэрийг өртөг зардлын хувьд агааны твэрийн 101, төмөр замийн 101, авто твэрийн 31-т тэнцэж цаг хугацаа өртөг зардал хэмнэж олон улсын зах зээл дэвтрех үүд таалгах юм а. Чингэлгт твэрт автоматжуулах ухаалаг системийг дэлхийд анхудаа нэвтрүүлсэн тус боомтод 1200 хүний ажлын байрыг 200 хүн гүйцэтгэж эрчим хүчний хэрэглээг сэгэгд эрчим хүчээр хангадаг. Дэлхир 7 дугаар тергэлэгддэг уг бомтоор 2022 онд нийт 471 сая тонн бараа 21 сая ширхийг стандарт шиглэгт трюулсан байна. 2023 оны тоо мэдээлэлээр 653 сая тонн хүрэх төлөвлөгөөтэй байгааг группийн удирдалгод хэллээ.